хурлын гишүүн Тэмүүлэн Мөнхбаатар Бат Эрдэнэ нар төрийн болон орон нутгийн өмчөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуулийн нэмэлт өөрчлөлт болон даатгалын баталгаа гаргах хуулийг өргөн барьсан. Энэ хуулийн ач холбогдлын талаар хууль санаачлагчид өнөөдөр мэдээлэл хийлээ. Монголын санхүүгийн зах зээлийг эрүүл болгох иргэн аж ахуй нэгж хувийн хөвслийн нуруунд дээрх дарамтыг багасгахын тулд энэ хуулийн төслийг өргөн барьлаа гэж санаачлагч гишүүдийн зүгээс мэдээллээ. Тухайлбал төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа үйлчлэгээ худалдан авах тендерийн тухай хууль, даатгалын тухай хуулийн нэмэлт өөрчлөлтүүдийг хуулийн төсөлд тусгасан гэлээ. Өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулийн төслөөр санхүүгийн баталгааг зөвхөн банк эсвэл засгийн газрын баталгааг зөвшөөрч гаргаж байгаа. Энэ нь очилт утгатай байна. Монгол улсын санхүүгийн зах зээлийн 80% банкны салбарынхан эзэлж байна. За мөн 12% хөрөнгийн биржийн зах зээл эзэлж байна. Цаана үлдсэн 3-4% даатгалын зах зээл эзэлдэг. Тиймээс даатгалын зах зээлийг солонгоох зайлшгүй шаардлагатай. Үүнээс гадна айл бүрт ипотекийн зээлд хамрагдахад байрны урьдчилгаа төлбөрийн дарамтын асуудлаа тулгардаг. Ипотекийн зээлд хамрагдахад банкнаас 30% урьдчилгаа төлбөр төлөх шаардлага тавьдаг. За энэ нь залуу гэр бүлд санхүүгийн асар их ачаал дарамт болдгийг даатгалын баталгаагаар шийдэх бүрэн боломжтой гэж улсын хурлын гишүүд үздэг. Энэ банкны барьцаа баталгааг халах, байрны үржилгээ төлбөрийг халах, хамгийн зөв эрүүл зохицуултыг бол санхүүгийн зах зээлд нэвтрүүлэх энэ боломж олцоог бол бүрдүүлж байгаа хэрэгтэй. За нөгөө талд бас нэг давуу тал нь бол юу гэхээр ерөөсөө энэ даатгалын системийг нэвтрүүлснээр энэ аж ахуй нэгж байгууллагуудын хийж байгаа барилга ажил үйлчлэхний хяналтын систем бол бүтээх шаардлага байна. Ягаад гэвэл тухайн дээр даатгалын компани эслэ хамгаалахын тулд явцсан тунд нь хугацаанд нь чанартай гүйцэл хяналтыг явуулсан. За даатгал тендерийн тухай хуульд өөрчлөлтөөр болж иргэн аж ахуй нэгжид хүндрэлгүй болох хуулийн төслийг инхэ оруулж ирлээ. За ингэхдээ банкны баталгаа барьцаа урьдчилгаа төлбөрийг орлох шинэ их үсрүүдийг хуульд бүрдүүлнэ гэж тайлбарлаж байна. Яг энэ даатгалын салбараа илүү хөгжүүлэх. Дээрэсний энэ хувийн хөвшил болоод аж ахуй нэгж байгууллагуудын нуруунд дээр тулгуурлагдсан асуудлуудыг шийдвэрлэх, хөнгөлөх. За мөн нөгөө талдаа айл өрх болоод залуу гэр бүлүүдийн нуруунд ачаа дарамт болдог энэ ипотекийн зээлний байрны үржилгээ төлбөрийг бол илүү 20-40 дахин хямд их үсрээр санхүүжүүлэх, тэрийг нь шийдвэрлэх боломж олгохыг бол олгож байгаагаараа ийм асуудалтай. За хамгийн одоо чухал асуудал бол түрүүн хэлсэн даатгалын байгууллагуудыг бол ийшэ татан оролцуулах, санхүүгийн систем, санхүүгийн салбарыг бол эрүүл болгохыг, тэгээд одоо цааш цаашдаа бол Монгол улсын засгийн газраас барьж байгаа бодлого байгаа шүү дээ. Ер нь бол даатгалын систем, даатгалын энэ одоо салбарыг бол улам өргөжүүлээ. Даатгалынхаа төрлүүдийг сайжруулдаг, хилжээж одоо ард иргэдийн одоо аж ахуйн эхлэх ийм боломж олцоог бол нэмэгдүүлээ гэдэг дээр энэ хуулийн маань одоо гол ач холбогдол байгаамаа гэж. Инх улсын хурлын гишүүдийн зүгээс иргэд аж ахуй нэгжид учирч байгаа урьдчилгаа төлбөр, барьцаа төлбөр зэрэг санхүүгийн дарамтыг даатгалын баталгаагаар шийдэх бүрэн боломж байгааг хуулиар шийднэ гэлээ. Энэ хуулийг хэрэв улсын хурал баталсан тохиолдолд орон сууцны урьдчилгаа төлбөрөөс эхлээд бүх зээлд учирдаг хүндрэл дарамтыг даатгалаар шийдэх, эдийн засаг сэргийг, айл өрхөд залуу гэр бүл орон сууцтай болох боломжийг бүрдүүлнэ гэлээ.